За, манай хүн stream хийж байгаа болохоор би ирээд рүү чимэглээд одоо болохоор хамт тасна. Иймэрхүү юм захиалсан бид хоёр гэртээ. Чи наатаа юу гэлээ? Мэдөө юу гэдэг? Энэ юу гэдэг? Яг та. Тэгэхээр гэж хойш болтой. Яг гэдэг юм бэ. За, эхний unboxing. Оо, нөгөө ялтны урт хүмүүс маань ирчих. Жохоо ойртно. Чи нана байж байгаарай мэдөө. Ээ. Хөө яаж байна? Харагддаг уу? Харагддаг уу? За, мэдөө иш болж байгаа мэдөө. Яаж байна? Би баг алтлаа. Та-даа! За, энийг захиалсан тийм хүлэн урт болдог. Оо. Ваа. Хүй, болохгүй болохгүй. Ялтны хоор тавихаар ийм чимэл захиалсан. За, энийг бол залтай байсан. Энэ бол шинэ жилийн лаа. Гэхдээ ямар лаа вэ гэдгийг мэдээгүй байгаа. Хараа, юм хөөрхөн лааны модон суурь өгдөг юм байна. Тэгээ ваа, ийм хөөрхөн бэли. Оо, хэн арай. Өстэй хөөрхөн. Өстэй хөөрхөн лаа. Гацуур мод шүү дээ. Зэрэг. Рудольф баярт улаан амартай буга. Эле мэдээ холдлоо өөрийгөө яг ийм. За, гэхдээ би зүгээр ингэж ширээ мөрийн нэр ингэж засаа тавьсан байгаа бас нэг бичлэг хийнэ. За, тэгэхгүй байна гэж битгий санаа зов гэж битгий санаа зовоорой. Бид хоёр нэг хөшгөндөө ингээд унждаг гэрэл згсэн байхгүй юу. Гэхдээ энэ бол жоохон миний бодож байснаас жижигхэн байна. Аймар жижигхэн байна. Жоохон энэ одоо манай хөшгөнд хүрэх үгүй мэдэхгүй юм. Юу вэ? Энэ юу вэ? Энэ одоо Чинзоо надаа захина гэж байхгүй нэг ийм юм байх юм. Энэ надаа захисан шиг байх юм. Ийм юм байх юм. Надаа захисан шиг байх юм. Тэр ийм юм өмсөд ийм зантаас авчтай. Аа, энэ бараг гаднаас нь бариад мэдчихлээ дээ. Ширээ мөрөө цуц хэрэгтэй гээд тэрийгээ би газар тавиагүй, энэ лааны хавцан дээр тавьсан шүү. Бамбарууш захисан. Бамбарууш маань хүрч ирсэн байна. Ингээ хос. За, тэр нөхрийн гараар орчихгүй л бол гайгүй байхаа гэж бодож байна. Хөөх юм байна. Хөөх хэрэгтэй юм. Яг зурган дээр шиг л. Оо. Энэ шинэ жилээр нөгөө ширээн дээрээ тавих ширээний бүтээлэг байна. Тэгээ эднийгээ гоё тогтчулсан бичлэг оруулнаа заа юу. За, энэ захиалга маань бол жоохон бодсноос яа ирчих энэ орныхоо дээгүүр. За, энэ болохоор орныхоо дээгүүр ингээд бид хоёр өлгөе гэж бодож байсан байхгүй юм. Асдаг гэрэл юм чимэглэлтэй. За, яг гэхдээ төмөр юм байна, арай л эдлгээтэй л байх байх гэж бодож байна юм. За, тэр. Хөө улаан өнгийн аюул зээшээ тавьчих. Материал бол дажгүй юм байна. Бид хоёр хаалны бариулаас нэг юм шатаар авирж байгаа Санта үл хийгээд. Аа, бид хоёр ер нь бол вино уудаг байхгүй сардаа нэг нэг тэгээд шинэ жилээр уух винондоо зориулж ийм хувцас авсан. Хүү, энэ ямар гоё ирд юм бэ хараа. Энэ материал бол аймар зөөлөн гоё юм байна. Хүүх. Хаалган дээр бол чимэглэл. Энэ хараа бас тавгийн юм олон гацуурын хэлбэртэй. Шинэ жилийн баяраар энэ дээр ингээд кейк мейк хийгээд тав үзсэн гэж бодож байгаа. Энэ нь болохоор юу бид хоёр пудингийн бүтээлэг дэрний зохицуулаад ийм яаж ийм дэрний уут захиалсан. Тэр хоёр дэрний уут маань байна. Hi. За, өчигдөр бол би бичлэгэнд ороогүй. Яагаад гэвэл бас ажилтай байлаа. Компьютерээ суугаад манай онч тэгээ нөгөө юмаа задлана гэдэг нөгөө тэсэхгүй юмнуудаа задалсан, нөгөө захиалсан юмнуудаа тэгээ та бичлэгийн эхлэл хэсэг харсан байх гэж бодож байна. Бид хоёрыг яг юу юу урдаас захиалсныг харсан байх гэж бодож байна. Тэгээд манай модонд дутуу ганц нэг юмнууд байсан. Яг нөгөө бондоор одоо бүр тоглоомнууд дутуу байсан. За, тэгээд бид хоёр уг нь нөгөө нэг оймс захиалсан тийм. Оймс захиалсан чинь оймс маань ирээгүй. Нөгөө бэлэг хийдэг оймс байдаг тэр ирээгүй. Тэгээд өнөөдөр бас гарч авлаа. Тэгээд гэрлэн дээрээ бас нэг мөчөр авсан. За, тэгээд ямар ч сан чимэглэл дуусаад бүх юмнуудаа ингээд байрлуулсан байгаагаар нь харуулъя guys. Okay. Let's go. За, нэг ийм оймс энийг одоо тоглоондоо. Энэ чи одоо ийм бариул бариул тоглоом байхгүй юм аа байна шүү дээ. Энийг нэг ингээд. За, энэ оймсон дотор шинэ жилийн 31-ний орой юу ч орохыг үгүйсгэхгүй. Гурван ийм оймс байгаа. Наа чи одоо энэ ороод уруулаа шүү дээ. Яг нэг юм арай өөр төрлийн. Ер нь бол гурван өөр төрлийн юм авсан. Бид хоёр чи одоо 3 жил тусдаа амьдралаа хөрхий одоо. Аав ээж энэ яаж бол тэгэхээр энэ жилээс тусдаа амьдарсан. Эхний шинэ жил маань болж байна. Тийм учраас бас их өндөр ач холбогдол өгсөн ярьж байгаа. Манай би жижиг тоглоом авах гэсэн манай хүн том зүгээр гэсэн чинь айгу том зүгээр гэсэн чинь айгу том. Аваад баазтаа шал. Аймаар бодлоготой юм. Хаагур таа. Угаасаа тоогоо шүү дээ. Өөр. Ядаж энэ хажуу хавиар жоох явахгүй л. Арай муухай. Аа, ер нь нэг олон юм олон хэлдэг юм үлгөөл тий. Олон ингээд ирээдсэн тэгээд юм галгасан. Бүр ингээд саамаа. Тэгээ саамаа тавьдаг. Тэр нь тэгээ хүүхд тавт бол нэг ялцал юм гоё. Тэгээ одоо зүгээр иймэрхүү багтал ер нь гоё. Минимал санагдчихэв. Манай аав ээжийн юм чинь максимум нэг юм юм максимум. Минимал хийсээгөө. Тултлан гэлээ шүү дээ одоо байсан. Аа, уулуудаа уулуудаа нэмээд нэмээд байна гэлээ. Одоо яаж юм аа тэгэхээр нэмээ хөм шаачи. Яа. Цас цас тэр гэж байна. Гоё гоё. Бид хоёр гоё санагдсан. Том болоод туслаа гарахаараа гэрээ чимээ боддог байсан. Тэгэхгүй бол аав ээж хоёроос юм юу ч дээ. Та. Хэсэг. Аа. Энийг бас урдаа захисан шүү дээ, хөөрхөн байгаас. Ингээд баярын ширээн дээр шампанскандаа өмсүүлчихнэ. Үнэхээр хөөрхөн орчуулсан. Бид хоёр тэгээд эний чинь нийт хэдэн төгрөг болсон яриа? За. Үгүй шүү дээ, модтойгоо нийлээд соёлж чинь 300 мянга. Биш ээ. Хоёуланг нийт авсан юм. 500 л. Нийт одоо ингээд бүх авсан юм уу? 500 мянгад багтаасан гэхээр чи бид хоёр зөндөө юм авсан юм уу? 500-аас доошоо. Бараг доошоо. Би бол хүрэхгүй байх гэж бодож байна. Өнөөдөр авсан юм нийлээд үү? Тийм шүү дээ. За за. Гэрлээ унтрааш нэг үзэх үү? Оо, оройгоо мартчих. Орой анаа. Яа, амар тоглох юм гоё. Энэ эргүүг доор нь үстэй. Тэгээ том болоод сүүлдээ Хөөе, хошоо. Юу, гацууд саад начаас байхгүй. Цагаан сарын өмнө хураах гэж лээ тэлээд нэг тийм жоохон сонирхол гацуур бод байдаг гэсэн. Яг өөрийнхөө чимэглэж чадахгүй. А энэ удаа би ярьчихсан яг өөрийнхөө чимэглэлээ шүү дээ. Энэ удаа яг өөрийнхөө чимэглэлээ амар гоё санагдчих. За. За, нэг иймэрхүү байна да манай гэрийн шинэ жилийн гацуур мод юм боллоо. За, тэгэхээр зөвхөн гацуур гэлтгүй бид хоёр ингээд бас гэртээ гоё гоё авсан. Тэрийг манай эхнэр танилцуулнаа одоо. За, би гүц гоё чимэглэж танилцуулнаа. Болоогүй байгаа юм уу? А, энэ миний Ээ, болоогүй. За, би яагаад ингээд яагаад гэхээр би одоо нөгөө нэг бас ажлаа хийхгүй болохгүй байгаа даа. Стрим бичлэг тийм ээ. Энэ удаа бас хийхгүй болохгүй байгаа. Манай одоо яаж эхнэрээр ганцаараа ингээд одоо бас явах болох уу гэж бодоод цуг засаж байгаа маа. Манай эхнэр бол гэхдээ ер нь бол 80% өчигдөр гэрээ тохижуулсан л да. Тэгээ би бол нэг 20% дээр нь орж ирсэн нэг юм сүржигнэчээл гарч байгаа юм шүү. За. 20% тэгээд яа засах юм. За, тэгээд guys юу? 10% дээр орж ирсэн. За, 10% дээр орж ирсэн юм байна би. За, тэгээ манайхан бичлэгээ үргэлжлүүлж үзээд лайк дарахаа битгий мартаарай. Жерри хөөрхөн байвал лайк дараарай. Я, бид хоёр гэрээ чимэглэж дууссан. За. Эхнээс нь танилцуулъя гэж бодож байна. Би өөрийнхөө ширээг жоохон ил хөл харагдаад байсан. Тэгэхээр нэг лааныхаа тавиур дээр лаа гэж энэ одоо уг нь эм бууж нэг юм тавиур байхгүй. Гэхдээ энэ лаад би хаяасадаг тавьж тэгээд тэрнийхээ оронд тавьсан. Бас энэ дээр нэг юм лаа тавьсан. За, энэ хөөрхөн хоёр энэ хоёр над тийм үү. За, газар маань ийм болсон. Бид хоёр бол газар модоо бол урдаас захиалсан хэлсэнчлэн 2 м 10-тай а карготойгоо нийлээд 120 150 болсон. За, энэ хөөрхнийг болохоор бас урдаас юм захиалсан. Wait a minute. Энэ надад захисан шиг юм. Ийм юм байх юм. Тоглоомынхоо чимэглэлийг бол өнөөдөр бид хоёр явж Соёл молоос авсан. Яа тэгэхээр урдаас захиалах юм бол бас ямар ч юм ирчих юм билээ гэж бодоод жоохон хаширсан л та. За. Манай буйд нэг иймэрхүү. Яг ингээд цас орсон байшин гацуур мод тэгээд тэндээ уг нэг сар байгаа яг тэр буганы дээд хэсэг дээр. Тэгээд энд нэг юм хөөрхөн буга. Манай дээр их хөөрхөн ийм ёлк модтой. За, ийшээ харах юм бол. Өнөөдөр бас энэ дээр тавих зүйл болохоор бас сая World Mall-аас авсан. За, тэр улаан энэ хоёр нь болохоор дандаа салангад бид хоёр нийлүүлж нэгтгсэн байгаа. Жоохон багадуулж, гэхдээ хөөрхөн бас чамин харагдаж байна. За, энэ байшин бас Соёолж Mall-аас авсан. Уг нь гэрэл ассан юм билээ. Гэхдээ бид хоёр нөгөө асаагаад турхисан. Жоохон цэнийг нь дууссан. Тэгээд хүү үзэж байгаа л унтраахаа мартаад асаачихсан шүү. Асаа өргөсөн шүү. Тэгээд цэнийг дууссан ийм байшин авчижээ. Гэхдээ тэгээ одоо яах вэ? Нэг ордог зайг нь хайж байгаа давандаа гэж. За, манай гал тогооны хэсэг ийм болсон. За, энэ юу вэ? Шатар өгч байгаа санта энийг бас уртаа авсан. За, бид хоёр Соёолж Mall-аас нэг ийм урт юм аваад тэгээ хоёр хуваагаад нэг нь сая телевиз дээр нэг нь энэ дээшээ ингэж тавьсан. Бас хөөрхөн тэгээ газар. Я энд болохоор виноныхоо нөгөө хувцсыг өмсгөцсөн байна. За, энд л уйлаагаад суурьтай энэ тавьчихсан энэ дэвсгэр маань байна. Энэ нөгөө ариг халиу нэгжгэр юм шиг байна үлдэгдэл. За, энд ингээ мэдээж бид гурвын оймс байна. Энэ бол Чинзоо, энэ Жеригийнх, энэ миний ут. Энэ Чинзоогийн ут сахалтай гараа. Энэ буугаа болохоор Жеритэй төстэй. Тэгж бодож авсан. За, өөр чинь гэрийнхаа юу ч юм гэлээ. За, мэдээж хаалган тэгээ нэг юм ёо. Хайраад байж байгаа бичлэг хийж шүү хөө. За, нэг иймэрхүү. Бид хоёр жижиг өрөөг болохоор нэг тохижуулаагүй. Зүгээр юм орны бүтээлгээ аваад. Харин тийм гол төр юм уу? Гол төр аа. Тэгээд эндээ нэг юм гэрэл тавьсан. Одоогоор нөгөө Чинзоо эгчийнхаа гэрлүүдийг зурагдсан байгаа болохоор залгах боломжгүй байна. Тэгээ хөөрхөн асна. Энэ авах нүг замлаа хаа исэн газар дагаал явцгаах юм. За, нэг иймэрхүү жижиг өрөөний тохижуулгаар ерөөсөө ингээл бас аюу нэг иймэрхүү байдлаар л одоо гэрээ тохижууллаа да. Тэгээ шинэ жилийн өдөр болохоор нэг яг юм юм уу тавд гоё ширээ засаад оруулнаа гэж бодож байна. За, ингээ бид хоёр нэг иймэрхүү байдлаар гэрээ зассан. Одоо гэрлээ унтрахаар ямар хөө харагдах вэ гэдгийг харцгаая. Вау. Энэ хаана явсан газар дагаал явдгийг хөөх. Надаа их сайн ч. Миний нохой. Ваа на на на. За, нэг иймэрхүү болсон. Тэгээд богинохон влог болох байх. Үзсэн хүмүүстээ маш их баярлалаа. Бүгдэнд нь сайн сайхныг хүсье. Тэгээ удахгүй шинэ жилийн влог хийнэ гэж бас бодож байгаа. Тэрүүгээр уулзцаая. Баяртай.